Муухай хараагүй шүү дээ. Угнаа. Та дүү чинь надад нэг таалагдахгүй байгаа юм. Яагаад байгаа юм бэ, Сөхөр хөшөөн? Чи ч гэсэн Зүхээ ах руугаа муухай хараад байгаа юм уу? Би зүгээр л байж л шүү дээ. Байгаагаараа л шүү дээ хаа. Мань дүүгийн чинь нэг ганц цогчих уу? Сүхүү хөшөөн яах гээд байгаа юм бэ? Гай л болно шүү энэ бацаан нар. Дараа нь цогтөг өгтөг зүгээр гай. Хөшөөн. Миний утсанд чи манж байгаа шалгачих уу? Чи өөрөө л мэддэг хөшөөн. Бүр гар цагтаад ах юм аа. Нэг юм жижиг юм гарангуул тэр дээр нь дөрвөлөр босчихгүй хөшөөн. Тань яавал гэж. За цогш. Зүгээр ийш уулзах яа. Хаашир. Жоохон дүү яагаад байгаа юм бэ? Яасан бэ ахаа? Чи ах руугаа яаж хараад байгаа? Яаж харсан? Аа? Яаж хараад байгаа юм бэ чи? Яа яа. Сүхээ хөшөөн манусын хэлийг ойлгохгүй шүү дээ. Одоо больчихоо хөшөөн. Йоо. Яагаад энийгэд байгаа? Яагаад энийгэд байгаа юм бэ? Аа? Яагаад энийгэд байгаа юм бэ чи? Хэлтэй яагаад энийгэд байгаа юм бэ чи? Чам шиг гар манайд орж ирсэн ээ. Миний гэрт намайг зохихгүй бүр инээд хүрээдээ төхөө. Одоо юу гээд байгаа юм бэ? Би яаж харцаад байгаа юм бэ чи? Ой. Ой. Яагаад яадаг юм? Дундаа ороод байгаа. Уг нь өгшөө. Нэг нэгээрээ тавилцах юм уу?